Phantom Gang. Hey, what's up guys? Энэ өдөр мэндийг хүргэе. За, Skull Lounge бараас Yot House маань цоошин дугаар та бүхэнд бэлэн болж байна. Тэгээд өнөөдрийн маань хүндэт зочноор рэпер Wolfism үргэлж ирсэн байна. Тэгээд за, урилгыг хүлээвч үргэлж баярлалаа. Хүрсэн баярлалаа. Өнөөдрийн минь цаг байна. За, урилгыг хүлээвч ирсэн нь шиг баярлалаа. Уух гал ирлээ. За, ойрын санаа хийчнаар юу вэ? Өөрт тэгэл. Тоглолт зарлаа. Тоглолтоо. Тийм, тоглолт цомгийн ажилтай байгаагаа ерөнхийдөө зарлцсан. Тэгээд товын нь бол ерөнхийдөө тогтоог байна. Тэгээд ямар ч байсан энэ жилдээ цомгийн нээлт болон тоглолт оруулцсан гэж. Оноос өмнө тийм. Оноос өмнө тэгж харж байна да. Сүүлийн Young нүлээ. Хэдэн онд гарлаа? 22 оны 2 сарын 15-нд гарсан. Одоо 2 жилийн дараах. Тийм. Ер нь 2 жилд нэг цомг хийгээд яваад байгаа. Өмчн сайкл гэдэг ч юм уу тийм. Шинэ цомг. За, ерөнхий хідэн дуутай вэ? 12 дуутай. 12 дуутай. За, тий одоо сонсогчтой фэнүүдтэй ч юм уу нэг зах цугаас нэг хийн төхөд гоё хамтрал мамтралууд тий ямар ямар хамтрал ер нь байгаа вэ гэдэг ч юм уу. Ер нь хүмүүсийн их төсөөлөгөө хамтралууд байгаа хаа. Тэгээ Вандай хоёр нэг юм ярьж гээ. Тамиртай нэг юм ярьсан байгаа. Тэгээд мэдээж гүрвэлтэй хамтарч байгаа. Тэгээд маралчингоо орж байгаа. Ер нь бол тэгээд Индиго Лимон орж ирж байгаа. Гүнсор орж ирж байгаа. ДП орж ирж байгаа. Тэгээд өөр чинь бас хүмүүс байгаа. 168, 200 интертэй юм хэдэг ингээд нэг. Тэгээд клик бумэс бас хүмүүс орж ирж байгаа. Тэгээд десантхтай бас нэг юм ирсэн байгаа. Тэгээд ер нь бол амар хамтралтай. 12 дуутай. Баритэрчтэй хамтрал. Харин бүгдээрээ баг хамтрал юм биш үү? Ер нь соло дуунууд нь ерөнхийдөө нэлээд чанга дуунууд орж байгаа. Миний ойрд ерөнхийдөө хүмүүсийн сонсоог. Тэгээ нөгөө нэг хамтралууд төр дуунууд төр ингээд нэг нэг хүмүүстэй ингээд хамтраад байгаа нь их цөөхөн. Олон хүмүүстэй нэг дуунд хамтарч байгаа тийм дуунууд бас их байгаа. Тэгэхээр бас их өрмөц юм байна тий. Дипиг бас сүүлийн уран бүтээл хийгээд гараад ирж чадсанаас их сайхан байгаа сонсох. DPAK да pain. Тачмас юм лого мог вэ гэдэг тэгтээ дуучмурдаг. Мондаг. Сэвэн шүтдэг. Мондаг авяслаг. Авяслаг тийм. Америкт үү? Найт нэшн. Одоо Европт байгаа. Европт байгаа л. Гал байгаа шүү. Сайн мэдгэвгүй. Найт нэшн ихтэл гэж явна. Найт нэшн ДП шаарат ү ДП тэгээд миний цомогт хамтарч орхоор миний саналыг хүлээж авсан тэгээд бас хамтарч дуунуудаа хий цуг хийгээд явж байгаа найзууд ах дүүнүүдтэй бас маш баярлаа. Тэгээд бид нар угаасаа дандаа ингэж би нэгэ дэмжиж хамтарч цаашдаа бат бөхөн гэж гоё харилцаатай явж иж амжилтанд хүрнэ гэж боддог. Жижиг зах зээлд, жижиг тоогоон байгаа юм чинь тэгт. Тэр нэг Сайкон цомог дээр МТ нэг хамтарна гэж ярьсан, нэвтрүүлэгт нэг ярьж ярьж байгаа. Тэр цомогтой нэг хамтарсан байдаг тийм байл гэдэг. Тийм байд. Тэр бас их гоё дуу болсон байдэ. Чи бүр амар сайн мэддэг юм биш үү? Бүр яг үдчихэж байгаа юм чинь тэр чинь. Кассеттэй. Кассет. Тэний чи өмнө нэстэг чан рилд байхад гарсан цомог. Тэ рилд байхад нэстэг чан гарч ирсэн. Тэнд юу нэг цомог. Нэг цомог. Тэгэл нэг цомгийн 2 жилийн гэрээ. Парти. Тэгээд хідэн настай байсан бэ? Нэстэг чан гарахад би 19 настай байсан. Аа. Одоо би 28 настай. Одоо он гараад 8 эх жилийн 8 сарын одоо 28-нд нэстэг чан цомог, нэстэг чан дуу гараад 10 жил болж байгаа. Тэгээд 10 жилийн бас ард аяхан нь шүү дээ. Тэгээд 10 жил дээр харин хүмүүс бас яг 100 гоё стадион интернет тоглолт үзмээр байна гэж ярьж байгаа санал тавьж байгаа. Тэгээд ямар ч гэсэн үүл мэдээж энэ зарлсанаараа тоглолт хийнэ. 100 юу болохыг хинч мэдэхгүй байна. Гүрвэлтэй нэг дууч юм байна шүү дээ. Цингэлтэг чинь бас дараа жилээс хойшоо нуурч морхаад байгаа юм биш үү? Очоод нураачарч гэдэг байна шүү дээ. Энэ бас сүйд очоод тий. Ирэх цоныг үзэл тэгээд нурах юм гис. Тэгээд шинэ цингэлтэг шүү дээ. Тингс. Тийм шүү. Ирэх жил чинь бас өвжинэр бас тэд 20 хэдэн жил мэлгээл бас тоглолтууд зөндөл яригдчихлээ. Энэ жил бол маш их тоглолт боллоо шүү дээ. Тэгээд яг үндэ. Бүгд л шахаа шахаалцтай нэрээ байж болох бүх аргаар л тоглолтыг хийж үзлээ шүү дээ. Одоо маргааш ихэд 3 тоглолт. Guys тэгснэ цэцээ. Young Kings тэ. Одоо энэ дугаар болгонгууд тоглолтын дараа цацагч таарна тэ. Young Kings тэр та байл уу? Тэ. Урлаг Монголд төгчхийн төлөө гэдгээр байсан тий. Би тэд юусэн тэгж их олон тоглож байгаагүй. Тэгээд бас
уулзаг үнэтэйгээ уулзаад бас ингэж цуг нэг тайз дээр гарна гэхээр бас надад гоё байгаа. Нэг тоглолт хийцэн дээр уулдаг Монголд. Тийм. Тоглолт хийгээд тэгээд нэг солонгос молонгос Японы хашаа цаашаа ингэж явж явж байгаа тэгээд. Тэгээд тус тус юмнуудаайсан тий. Ямар учраас юу нэг тэгж нээлж юм хийх болсон тухай юу? Тэр үеийнхэн гэх юм уу? Одоо яг урлаг Монгол төгчин төлөгийн яг одоо эд үе шүү дээ тий. Яг тэр үеийнхэн юм гоё дурсамж тий. Тэр үед яг ямар байсан, яаж таа нөхрөлдөг байсан ч юм уу? Тэр талаас бас би тоож дуулцаач. Яг хоо тухайн үед би бас нэг юм хоёр цомог гаргацсан. Гурав дахь цомог дээр ажиллаад ерөнхийдөө юм лейблтэй ажиллаад ч юм уу хайцангуудын экспириенстэй болцсон. Тэгээд найзууд болохоор яг юм наттай хамт эхэлж яхад бас цуг хийж л байсан хүмүүс одоо танаа ах чинь те манай ах нар чинь тэгээд яг хүмүүсийн анхааралд орж эхэлсэн мөч аахгүй энэ дээр бүгдээ нийлч хай одоо бүр илүү хүчтэй шай юм хөдөлгөө маягийн момент маягийн тиймэрхүү юм ярьсны эцэст бид нэр өөрсдөө ч бас сайн найзууд байсан би нэгэ таньдаг маш удаан нөхөрлсөн тэгээд хамтдаа crew бол тэгээд зөвхөн нэг тоглолт нэг юмар биш цаашдаа юм хэд хэдүүлээ бүлэг байгуулъя гэж ирсэн. Лок чиг тэр үед өвж юм уу бас гарцсан байсан үү? Яг нэг тийм. Яг гарч ирсэн үү? Тэгээ лок өвж юм уу бас гараад тэгээ 168 таа нэлээд ерөнхийдөө нэг юм техно янз бүрийн тэмхүү өвж юм хэдүү болцсон. Тэмхүү үү тэгээ манай пакмен бас амар анхаарлын төвд гарч ирсэн. Game Justice гэж нэг алхаж дуулж гарч ирээд ерөнхийдөө UK дебют хийж гарч ирж тэгээ дебют хийж гарч ирж байгаа. Тэгээд найзуудтайгаа яриад донжор бас миний сайн найз. Тэгээд би тэд нийлээд уг нь бол гүрүүл бүх зүйл яард байсан. Тэгтээ юу эсвэл манай crew юм 20 клипэн дээр skin mask-тэй нөхрөөд тэр чинь гүрүүл хоохоо. Ари альбнаас тэр байсан. Ари альбнтлег байсан биш. Ер нь бол ингээд нэг 7-8 улаа байсан. Уйга ах шиг араас нь дотоос юм гээд тийм байсан да. Яг бол гоё дурсамжтай мөч зөндөө гоо. Бүхэл мөчүүд бид нар чинь ингээл бужигнаа л явж байдаг. Эд нэг 23 4 настай хүүхдүүд те. Алда. Ерөн зүгээр л алдаг. Тэгэл бүх алдгууд нь нэлцэн байсан. Тиймэрхүү тухай юм. Тухай чинь бас яг хүчтэй дуу хоолой байсан шүү дээ. Айгүй хүмүүс бүр бүхэн мэддэг яг ингээд. Тий. Тэр нэрээр нь яг юм нилээд ингээд юм хийдэг юм залуучууд гээд. Тэр нөгөө нэг эн дээр юу илмэр юм гэхэлэр энэ зүгээр яг сайн найзуудын үед сайн найзууд гэхдээ бүгд юм тус тустай артистууд болохоор яalt ч өөр өөрсдөө юм тийм карьер байна. Аа. Замнал байгаа. Бас зөрчилдөг үе гарсан байл үү. Тийм. Ян зин зин байгаа шүү дээ. Залуучууд. Тийм хөөэн та. Тооё. Манай хүмүүсийг үзв. Үзсэн шүү дээ, үзчихсэн. Бүтэн үздэг юм эсвэл рилүүдийн яа. Аа, рилүүдээр нь харж байгаа ерөнхийд нь ороод яг юм сонирхолтой хүмүүс орсон үед ороод үзчихдэг. Халуухан гоё усан дугаар найл дугаар гэж. Халуухан гоё усан дугаарууд нь ер нь л бүгдээрээ л амар гоё. Яа бүгдээрээ л их тийм зайлшгүй уух шаардлагатай л нөтүүлэх гэж бодоол ирж байгаа шүү би. Угаасаа ялчгүй тийм хэцүү асуултууд тавьдаг юм. Тэрийг нь мэдсэн. Мэдсэн. Бас жоохон судална, үзэн, мэддэг юм дээрээ толгорлоо. За монд юу? Ивент тэтгчээ. За хамтдаа ажиллагч байгуулагч Мотгийн маань шинэ девайс байна. Dua Plus 20,000 сорилттай смарт дэлгэцтэй. Тэгээ 3 төрлийн амттай. Им цаа шинэ девайсыг стейжэс нь чинтаас үлж гинэ. Зэрэг электрон замгал татна. Хэрэглэнэ шүү дээ. Татна зүтэг нь хэрэглэнэ. Аа. Хар тамхинаас усдын татна. За. За энэ юу нэ? Хаосрно. За баярлалаа мотыг яамт болсондоо. Зөндөө юм гоё. Энтертайм зүйлсүүдийг дэмжиж ажиллаж байгаад баярлалаа. We'll be right back.
Бас маа хамтарч байгуулагч Тимбарк. За тэгээд 5 төрлийн жимсний амттай Watermelon, Mango, Cola Cherry, Lime Lemon гэд байна. За тэгээд юугаараа бас бусад ундаануудаас ялгаатай байгангүүт хоёр дахин сахар баг. Тэгээд мөн өмнө газгүй байсан бол одоо бас газ таасан байгаа. Энэгээр бас онцлог байгаа. Энэ өстө гоё амттай байна. Яг миний дуртай амттай байна. Cactus. Гацтай бүтээлөөж үзсэн үү? Цангаа тайлхаа. Гацтай Тимбарк. За эхний асуулт руу орох уу? Маа дөрмийг бол мэдэж байгаа. Тэгээ хоёр асуулт. Тэгээд хариулж чадахгүй болов. Хариулж чадахгүй болов. За тэгвэл өөрөө чинь гаргаж ийсэн Forever Young цомог уу нэстэг цомог уу? Энэ хоёрын аль нь? Нэстэг цомог. Үнэн тайлбар. Анхны цомог болоо тэгж гинөө эсвэл бүх юу бүх зүйлээрээ илүү онцгой байсан. Яг анхны цомог болоо ш тэр дээрэс нь дотор нь багцсан дуунууд бас их дөөп андрит гоё гоё дуунууд их орсон байдаг. 16 19 байд гэдэг байдаг тийм. Үгүй юу байдгийн. Бүх дуунууд нь чанартай гэж боддог тийм. За тэгвэл дараагийн асуулт. Бас амьд үгжим сонсдог байсан гэдэг утгаар ч ийм асуулт оруулсан. Хурд уу харангу? Харанг. Хэлбэрөө. Яг жанр нь гэх юм уу да? Ер нь мэдхгүй. Арай жоохон яг чи харанглах. Гэтэ хурдын дуунууд нь бестэлтэй. Маш сайн сонсох дуртай. Би баг хурдын дуунуудаар хилд орж исэн баг. Гэтэ яг чи харангыг илүү сонсох дуртай. За тэгвэл дараагийн асуулт. За та чи нөгөө чон гэд хамтлагтай. Тий. Чи тоож исэн шүү дээ, тий. Тэгвэл дараагийн асуулт маань болохоор чоно нисванис уу? Нисванис. Яагаад? Нисванис. Тий. Би grunge rock дээ л дуртай. Аа. Яг панк, alternative тиймэрхүү рокуд бүгд тэрэ гоё л доо. Аа. Тэр гоё. Гэтэ яг нисванис бол домог. Үгүй ээ, чон ч гэсэн домог шүү. Чон ч гэсэн домог. Гэтэ надад нисванис илүү юм шиг санагдав. Аа. Ямар нэгэн тайлбаргүй зүгээр л таасан. Аа. Сүлийн асуудлыг стоцвол. Тоглолтын үеэр ясуулаа. Стоцвол. Тэр хуу чанарын хувьд бол хамаагүй. Юу нь бол хөгжмөд бол нисванс дэлгүүр дуртай. Баанг сонсдог. Аа. Гой дуунаттай. Чоны ахнар маань үзэхүү дээ. Нэг шинэ жилийн үеэр илүү тэр нэг үндэсний төлөв дээр ордог нэг ариун ахч өвж явах хэрэгтэй нэг дуурын мэгсэлдэг чинь. Хэдэн он блэ тэр чинь. 2018 тэгээд цаашаа гарах нь гэсэн байгаагүй юу ажил. Ингээд яг дуу олгоод ингээд ремикслээд гарах. Тэгээд ярьсан. Тэгээд ярьж явжгаад тэнцэн нэг хөвгөлтэй юм болсон юм аа тэгээд. Ариун ахч хоёр муудалцаад. Нэг тийм болцсон юм аа тэгээд. Муудалцах нь цаашаа. Би ч хүмүүстэй нэг муудалцаад байдаг юм биш шүү дээ. Гайгүй шүү дээ. Айгүй ивийн олоод хүмүүстэй харьцсан шүү дээ. Яг ариун ахч харин жохон загнаад загнуулаад гэж. Тийм тэгээ би гомдоод яг зүгээр цаашаа яваад видео хийгээд тэгээ бүр ингээд гой болго цацыг гэж ярьж байгаа тэгээд ажил болоог юм аа. Тэгээ яг болоог үзсэн хүмүүс бас их сонсдог юм билэ. Тий одоо үртлийг таслаа тавьчихсан. Тийм л төв дээр байдгийн. Тэр чи хандлтанд бас нэлээд угаасаа л амар дууштай хүмүүс мөрцөн чим ингээд. Тэр үуч яг чиний яг алж исэн юм. Тэ. Ариуна их зүү сараа их зүү гэв. Тэ. Сараг асуулт орог. Ариуна юу сараа юу? Ариуна. За окей, дараагийн асуулт руу гарыг. Дараагийн асуулт маань болохоор A$AP Rocky юу Travis Scott уу? A$AP Rocky. A$AP. A$AP Rocky. A$AP гэсэн хүмүүс байх гэдэг. Гар ирээд хүлээж байгаа. Амар баяртай. A$AP Rocky тий. Тэгтээ хоёулаа л амар хүмүүс л дээ тий. Сүүлд гардаг клип нь юу вэ? A$AP Rocky тий юу вэ гэж юу? Яах гэж байгаа юм бэ? Тайлэрс. Украинд авцсан тий. За шууд үргэлжлүүлээ дараагийн асуулт гарэ. Kanye West уу, Pharrell Williams уу? Kanye West. Энд тайлбар байгаа юу? Монгол
яг инклюз хийсэн кани илүү юм л үү? Би яг Pharrell Williams-ыг яг жоохон доо ер нь сайхан хүртэл нэг их амар тэгж сонсож шимтж байгаагүй хаа. Яг хийжсэн уран бүтээл хамтарсан продюсер хийсэн юмнуудын снууд яа гэдэг юу гэдэг юм бүх юм л надад хүржилсэн баг л та. Гэтэ кани илүү их надад хөрсөн баг. Тэр нэг агуул та чарт яваад гэдэг ус нэг дуу яваал тв чарт гэдэг. Тэр дээр нэг тв чарт уу кани вест фрел 2-ын нэг дуу өгдөн шв нэг гэв зүми юу юу ч л одоо нэг арикаах самплтай нэг дуу өгсөн. Тазаа гэдэг. Нэг оргил амир их өгдөг үү. 21-11-ээс хойш л үү. Тимийн чарт хэрэг л юу гарч ил. Яг кани кани вест. Окей. За дараагийн асуулт нь болохоор юм нэг хоёр брэнд байна. За тэгэнгүүт юу тий хоёла амар том хоёлын дээр нь амар том том урлагийн хүмүүс том том дизайнерууд ажилласан юм уу? Supreme Louis юу? Louis. Ер нь Louis ер нь luxury брэндүүд дуртай юу? Айгу дуртай. Тэгээ би яг luxury brand гэж зорж авч сонгодгоо байна. Сонгодгоо ч гэж тэгээд мэдхгүй. Авал авахгүй лахгүй гэсэн. Тэгээд авал аваад авахгүй лахгүй. Гэтэл яг хөө тийм чанартай юм мэдээж чанартай шүү дээ. Тэгээд за дараагийн асуулт болохоор Mepo AFO Stardust уу? Mepo AF. Тэ. Тэрний би таныг тайр нэхэг утсч юмс Mepo AF байдаг шүү дээ. Тэ. Бүгд асуулт билж яхад л энэ брэнд их мэдлээ. Mondo. Мэпо телада. Мэпо телада. 2018 оноос би анхнаас энэ брэндтэй хамт байгаа. Одоо хүртэл энэ үнэхээр амар сайн брэнд. Монголчууд, монголчууд хүүхд залуучууд гэдэг мэдхэн мэдгэл үүтэй. Мэдхгүй сонирхорой гэж хэлсэн үлээ. За дараагийн асуулт маань болохоор Suicide Boys уу Ghost Man уу? Suicide Boys. Тэр ямар нэгэн тайлбар байна уу? Мэдхгүй би Ghost Man-ийг тэгж бас шинтэж сонсож байгаагүй баха. Би өнөөдөр уухгүй юм шүү. Харт нэг маань яг хөө зүгээр юм хөнхөн явдаг. Аа өгөөш юм уу? Тэгээ баг л өгөөш. Зуушаа. Мондог хийсэх гэхүүд. Аа за. Suicide Boys. Зачна ингээ халааж байгаа. Аа бэлдэж байгаа мэлдэж байгаа. За. Suicide Boys шүү. Suicide Boys ер нь хамгийн дуртай дуу байна уу? Юу вэ? Хамгийн дуртай дуу Ashes of the Luxury гэдэг байна. Тэр аймаг. Хатууш нэг хамтралууд ихтэй нэг гоё санагдсан сэтгэдэг. Suicide Boys-ийн сүүлд тэр Ghost Man-тэй хийсэн тэр нэг Bloody 998 гэлөө. Тийм. Тэр гоё дөө. Suicide Boys таалдаг л та тий. Би бол айгүй тэр нөгөө Running to the Sixth with my worries гэдэг. Тэр дуу нь бүр аим. Юу зүгээр дуунууд нь амар аим. За окей, дараагийн асуулт. XXX Tentacion уу Lil Peep? X. Энэ шин. Энэ л Lil Peep биш. Энэ X. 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 Тэг яг л уг нь яг л асуусан шүү дээ. X үү Peep үү гэсэн X л гэж. X. Хоёлаа тэгэл яг. Тий. Хоёлаа жилийн дараатай нь асуурлаа. Тий. Яг жил. Яг нь тоор. 10 Lil Peep 17. Тинтээс 18. Эхлээд X өгсөн шиг санагдаад байна. Эхлээд X ах шиг санагдаад байна. Үгүй, эхлээд Lil Peep. Эхлээд Peep өглөө. Тий, эхлээд. Аа, эхлээд Peep өгөхэд X одлоо өгсөн шүү дээ. Тий, юу удааг баг. Одлоо өгсөн тий. Эжил энэ хоёрт чинь нөгөө хийсэн ганцхан дуу гэдэг шүү дээ. Тий, Falling Down. Тий, Falling Down. X яг нэг продюсер болоод яг явжсэн шүү дээ. Өгөн. X амир шүү дээ. За, окей, дараагийн асуулт. Асуултаа. Nirvana юу, Slipknot уу? Nirvana. For sure. Nirvana-гийн ер нь энэ шүү дээ. Гэр амар ядрахад энэ шүү дээ. Nirvana шүү дээ. Kurt Cobain. Тэгвэл би одоо Kurt Cobain-аас нэгээр ах байгаа. Тэгвэл Tupac-аас би 3 ахалцсан. Nirvana-г ер нь хэдэн наснаас эхэлсэн сонссон бэ? Nirvana-г би 6 наснаас эхэлсэн. 22 жил сонсч байна. Намайг төрөхөд намайг төрөхөд Nirvana байхгүй боллоод 2 жил болсон байсан гэж бодохгүй. Тэгэхээр чи дахиж хизээч би цоо шин дуунууд сонсож байгаа үгүй гэсэн үг. За дараагийн асуулт маань юм юу ч юм шиг жоохон
Фаны ч юм шиг, үгүй ч юм шиг. Жени юу, Лиза юу? Жени ш. Жени юу? Ари би яг тэгж сонгох аа гэж бас бодож байсан. Компьютер яг Жени гэж. Би яг ингэж хариулах аа гэж мэдчихсэн. Нэвтрүүл таны орсон бас хэдэд нэвтрүүлүүд ч үзсэн чинь бас аюух. Жени дөрөв. Чи Жени дөрөв юм уу? Чи Лиза, Лизаг сонгох юм уу? Би юу? Би юу? Би бол Лиза. Чи Лиза юм уу? Чи юу байх юм сонгох? Лиза. Лиза. Арай нэг. Арай нэг юу? Одоо хийж байгаа соло домогийн сонсох арай л өөр хэв. Лизагийн юм. Би арай жоохон тийм кут царайнд дуртай юм болоо. Юу л царай хараагүй зүгээр яг уран бүтээл талаас. Тийм би жоохон царай арчиж байгаа маа. Гэтэ Лиза хөөрхөн шттэ бас. Айл айл хөөрхөн. Гэтэ Жени сонглоо. За нэг Лиза ямар дуу юм нэг сектэнд байд юм. Хаа яг нэг тоолох. Оо. Йоо. Jenny, Jenny, Jenny for life. Аа, Jenny. За, дараагийн асуулт маань болохоро кино руу орж ийн. За. Тийм, тэгээд бас ер нь хипхоп кино, ер нь болгоны оо рэпруудын ч юм уу, тийм, үздэг main киноны гэж үздэж үзсэн тийм. За, тэнгүүт 8 Mile уу, Get Rich or Die Trying уу? 8 Mile. 8 Mile тэ. Eminem-д ер нь нөл танд том нөлөө бүхий бас зүйл үүсгэсэн баг тэ. Амар impact тэ. Eminem. 8 Mile үзсэн дах бүр тортой юм хогийн торонд хичээл хийж авчихсан юм авчихсан. Тэгээд л шүү дээ. Тэгэл намайг энэ тийм болгохт л намайг энэ кино орууллаа гэдэг. Ди ахи тийм болгосон гэхэлэр чи намайг ямар болгосон ойлгомжтой биз дээ. Тэ 8 Mile арай дурсамж төрүүлээд үтсэн юм аа. Тийм тийм бах амар хэгэл тэгэл амар яг дурсамжтай гэж. Тийм дурсамжтай. Өөр анх телевизээр үзчихсэн. Анхны бараг хипхоп кино. Юу ишт тэрнээс өгнө. Биний санджаад н хааслын төлөө. Хааслын төлөө. Би хааслын төлөө бүр явж явж байгаа маш сүулт үзсэн. Би гэж бүр сүулт гарч ирсэн 10 он монд юм. Тийм би их сүулт. Би гэж чи бүр яг Look TV гэж үзэж ирсэн. Fucking кино зүгээр fucked up тий. Манай хордоо хөөл явцсан авт тий. Тэр яагаад тэр Interscope-тэй гэрээ хийж байгаа тэр мэрийг нэг гоё тайлбар. Зүгээр л нэг Interscope төр очил захиралтай гараараа шүү дуу хийж байгаа. Тэгэл тэрнээс нь Canon үргэлжлээд од болсон ч. Ямар ч дөрөд нь хин тоглолт үлээ. Тэр чинь зүгээр л адилхан хүн байд. Зүгээр адилхан царайд байх юм. Тий, тий, тий. Тэгээ нэг залуу байдаг шүү дээ. Ерөөсөө өмнө харж байгааг үнэ залуу. Тий, тэгсний тэр чинь нөгөө нэг ягаад тэр Canon сонгогдох шалтгаан гэсэн чинь нэг MB-ийн тоглолт үзэж нэг хамгийн тэр хойно л үзэжсэн юм шүү. Тэгсэн чинь нэг камер нь хараа тэгээд нөгөө пак пак амтман гэдэг хүмүүс нэг хэсэг байнга тэгээд гэдэг үсэн шүү. Тэгэл яг тэрэн дээр гараад тэрний дараах нь тэгэл Пакрэти Америкт хамаатан гэ. За, киноны дараагийн асуулт болохоор Shawshank Redemption үү, I Am Legend үү? Shawshank. Shawshank уу? Ягаад? Shawshankт юу ярих юм бэ? I Am Legend-ийг юу харьцуулахгүй? Зүгээр юу Forrest Gump-ийг харьцуулж ярьж болох юм. Тэгээ би Forrest Gump-аас ч дээгүүр тэг. Shawshank Redemption. Шавшинг Redemption гэдэгтэй анх үдчих хад бас л яг mind boom гэж хэвсэн. Тэр амар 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 кино. Тэр ширэнгийн дараа амар таригддаг. Гэтэ яг нэг юм амьдралтай бүр ингээд яг ингээд нэг буугаад н кинонд орчдөг штеп бүг гэд. Яг тийм кино. I'm Legend гэсэн маш гоё дуртай миний дуртай кино л тоо. Гэтэ Шавшинг бол төгс. Хоёр дуртай кино гэж асууна гэдэг. Жисэм ондоо үтчээд хоёр дуртай гэнэ гэж. Чи яаж номог амар судлаад бай. За дараагийн асуулт болохоор Eminem үү, Kurt Cobain үү? Kurt Cobain. Kurt Cobain үү? Kurt Cobain. Дэр юм нэг тайлбар байна уу? Eminem амьд байгаа. Kurt Cobain ч маш богино цаг хугацаанд дэлхийн хөгжмийн урсгал амар том нөлөө үзүүлчихээ. Маш олон залуучуудын хөгжим тайртай бас юм арай өөрөөр сэтгэж, арай өөрөөр хөгжмөө хийж, арай өөрөөр хилж үзэгдэж хүмүүст ингэж солгоо гартай гитарчин үг зөхөөгчтэй бүх зүйлээ өөрөө өгдөг тийм aim rockstar болоо, superstar болоо гэдээ өөрийгөө буудаад өгсөн. Тэр бол амар зүгээр л нүүн харвсан од гэдэг шиг мангар тод. Eminem бол угаасаа гайхалтай aim superstar гэдэг.
Курт Кобейн гэж хэлсэн байна. За. Өөр. Аа. Ингэ ч жоо хүндрэх юм байна ч тийм. Хүндэр нь хүндэр юм шүү дээ. Хүндрэх байх уу? Хүндрэнж гэж бодосоо бодоол хийсэн бодосоо. Яг ер нь ал бодод гэж бодлоо. Юу л да таны сонголт л тоо. Тэгэхдээ мэдээж хүнд бас гээд хэцүү байлах гэж гэдэг ч юм уу. Заавал юм аль нэг сонголтод үлдээхээр хүн хүний хүлээж авч байгаа өөр зарим нь болохоор амар хүнд байна гэл зарим нь болохоор ямар инээдтэй тэр нэг асуулт байл гэж бодоол явдаг шээ. За. Гэтэ бас асууж байгаа нэмэр өөрөө сонирхолтой байгаа хөөх. Тийм гоё гоё асуултууд байна. Наа бүр амар сайн судалсан байна. Сүүлд хийсэн нэг хамтрал дээр дээдтэй хамтрал хийсэн нь. Нэг эмгтээтэй хамтрал. Аа тий, дээд. Тэ. Яаж хамтрал боёсуулаар уу? Боёсуул тий. Тэгээд би нэг зайрмгний дуу хийсэн юм аа сонгуулийн үеэр. А тий, эрт гарсан дуу юм уу? Би нэг хайлтал харчаад. Нэг зайрмгний дуу. 6 сард үлээ, тий. Айс Марко. Го. Дигдэхээ. Дигдэхээ гэнг. Тэс нэг KFC-ийн дуу гарцсан байсан юм шигтэй. Тийм ээ. Би commercial rapper. I'm a motherfucking commercial rapper. За тэгвэл DH2 намраа ёо. Одоо гоё болчих шít. Намраа. Тайлбаргүй юу? Тайлбар. Би дээдтэй ингээд хамтарч уран бүтээл хийсэн ч гэсэн ерөнхийдөө тийм сайн ингээд дотн танилцаагүй аа танилцж амжаагүй зүгээр. Ерөнхийдөө бол амар тийм хөөрхөн ажилтай хөөрхөн авьяаслаг охин байсан. Аа намраатай болохоор бид хоёр бүр ингээд амар сайн найзуучиг ингээд зөндөө олон тоглолтууд юу байдгийг клипний ажил гээл явж байгаа шүү дээ. Цаг хугацааг бас арай илүү таньдаг болохоор. Цоны тухай дуу тэр их гоё дуу те зуны вайбт хил зун мэдрэг шүү тэр дунаас. Тэгээд манай миний продюсер бас продюсерууд маш сайн продюсерууд байсан. Тухай дээр хэлээ. Намайг тэнд чинь ингээд нэг юм би юм доп шиг дуу юм ярина. Би юм 16-19 шиг дуу юм ярина гэдэг. Яг ингэсэн юм чонгоод ингээд цомогт чи ийм дуу хийх хэрэгтэй байна. Тийм хайрын дуу хэрэгтэй байна гэдэг нэг бэбигийн орлогт болуулчихсан гэдэг. Бэбигэлттэй гоё дуу шүү дээ. Тэгтээ тэр бол бас маш сайн продюсерууд хүмүүсээс яг юу нөөц болцоо яаж гарахаар байна тэрийг олж хардаг. Чамаас айл харцл эндээс нэг юм гарнаа гэв. Тийм. Тэр чинь одоо хэдэн он юм бэ? 17. 17 он тий. Люси гэж гарч ирсэн. 16 он Люси гарч ирсэн тий. Тийм л. Тэр чинь бас нэг гэдэг гарч ирж. Тийм. Нэг гэдэг. Нэг нэг нэг. Нэг гэдэг. Юу гээд ирэн гарч. Тэр карак гэж байна. Орд карак карак гэдэг. Карак карат гэж байна. Карак гэдэг бодож шít. Клаб лабор юу нэг харагддаг ус өрхтэй. Оо би нөгөө нэг даруухан болцоо. Сүлд багнатай дарсан шít. Ой. Гэ маш сонь хүмүүстэй би ингээд огч аутаха болцсон байжгаад ингээд нэг гараад ингээд тэгээд ингээд клаб руу ороод гэсэн чим амар сонь хүмүүстэй таар тий багнаа маанаа энэ Johnny Barbershop-ийн дүүнер мөнөртэй ингээд таарц ингээд явж ирсэн чи хойноос ингээд хүн ингээд ингээд эргэж харсан чи анарах үү гэдэг чи гэсэн бид чи тэгээд 976 биц би эргэж харснаа шууд боцоо хойноос үрчээ бот тэгээд амар клабд орохгүй гэж орсон ч бас гойсаа хаат. Каракеор дараг юм байна. Каракеор дуулдаг доонууд нь тодорхой юм байлаа дээ. Юу ч таймс сэнсэн доонууд болдог шин. Тийм бэл. Диор бит хоёр төр нөгөө нэг гизгний ч нү зүр мүзүр гэх тэр мэрийг буруу хаах шанаа. Амар шанаа. Намсраа наруу. Каракеор даалаад. Тийм тэд нар чи алд. Яг энэ цохойлын доо би орж ирснээ шүү данд рейт дэмсэн шахад байл шал сони шад яа нэг цаа нэг яг цэцэг мэдчих чи хаг шахад тийм тийм үггүй морцон чим юм шахав бас гойсоо штэ жаа стоп май стоп гэлээ цэцэг үз тэгэл хурд харанг гэл тэгэл линкен парк орж ирэл шах тэгэл 50 цент дэд линкен парк орж ирэл шах за тэгвэл дараагийн асуулт 3 охноо кеви 3 охин. Каракедрада сэнаирийн доонуудыг дуулах туураа. 3 охин нэг арай жоох юм
rap group гэж би бас хэлэх байх. Rap, rap хамтлаг тий. Арай өгөлдөг шүү дээ илүү тий. Rap хамтлаг. Тий. Маасан гарыг мэрэг дээр савддаг шүү дээ хоороо байна. Оо би. Нэг тийм мим байдг үстэй ингээ нэг дууг ингээд явж ясна эмхтэй нөгөө нэг дахилттай зүг ингээ хамт толио дуулчих уу гэдгээд. Тэр аим. Тий. За дараагийн асуулт. Мисс эм үү? Энэ мэн үү? Мисс эм. Мисс эм тэ? Мисс эм. Тамира. Сэ трипл икс дээр нэрээ. Хэдийн үеэр гарлаа? Оройо гарлаа. 8 цаг үед гарсан. Харахгүй болцсон юм шүү дээ. Яг нар буугаал тэгэл гарсан. Эндээс гарахаар өсрөх гээл байна. Тайцсан. Тийм яг дайсан дээр гарсан гутал өсрчмээр санагдаа шүү дээ. Тэр үеэс хөөрмөцтэй голдоо ингэж тасаа. Тэгээ харсан уу нам үсэрсэн нэ. Аа үсэрсэн тий, үсэрсэн. Үсэрч тэрийг харж ирсэн үсэрсэн үү гэдэг. Яг VIP-аас түрүү жил хөтөлөө үсчихсэн шүү дээ. Яг үсэрсэн үү, яг үсэрсэн шиг болсон гэл хэн нэлээд гисэн чи. За ингээд жил дараалаад Triplex-ийн тайзан дээрээс үсэрдэг. Үсэрдэг ч он болсон. Одоо энэ жил Triplex-аар гарсан. Одоо XMF буюу ЦЦ-гийн тоглолт. Маргааш анда маргааш одоо өсөрөхгүй яах вэ? Бас сайн бодож байгаа болохгүй. Жохо хүүхдүүд рүү өсөрчөнгүүд яг ингээд барьж авч байгаа байхгүй юу? Тэгээд ингээд наг даахгүй байхгүй юу? Яг ингээд тэгэнгүүт би өөрөө ингээд ингээд бүр цаашгаа ороод оо. Тийм тэгээд тэр чигээрээ байхгүй болохоос. Тэгвэл дараагийн асуулт Triple X үү? XMF үү? Монголд хоёр том толгой фестивал хийдэг хүмүүс. Ганц ууч. Алинаас нөх вэ? Сонголт. За энэ лсараа маа. Ер нь нэг жоохон ногоо юм уу гэх шиг шүү дээ. Чалангс юм аа. Алдартай линкор. Triple X XM байна. За. Тэгээд энэ гурван төрлийн жимсний амттай ийм хэрэлт чимэрлэлтэй солонгостай амар алдартай баар алханд байж идэг. Нэг одоо GT-на гэж юмсуу. Тийм. Ийм линкор байна. Ногоонос нөхсөн та. Энэ одоо юу вэ? Бүгд өөр өөр жимсний амт. Тийм, бүгд өөр. Энэ ус уу? Энэ гүзээлцэн. Гүзээлцэн. Энэ л хараа лимон. Тийм, энэ л хараа грейп. Окей. XMF. XMF Triple X 2-ын талаар яриж байгаа. Уг нь анхдагч нь XMF тийм. Тийм, нэг жиллийн зайтай бол. Тийм. 17 онд үгүй ээ. Тийм, 17 онд XMF хамгийн анх байгуулагдсан. 18 онд Triple X зохион байгуулагдсан. Хоёр фестивал гэсэн үг. Фестивал. Фестивал гэдэг нь төлөө. Олон жил үзэгчтэй, үзэх юмтай байлгаж хагаад нь баярлаа гэж хэлээс. Гой тоглолт зохион байгуулалт. Лаги орсон дугаарыг нөгөө нэг айхтар юу болсон шүү дээ манайх чи нэг ааа тий бив гараад аль юм уу хэрвэл аль юм уу яа нэг флай рокет бий гэд тий тэн дээр чи өстө би нэг хэсэг бүлүүлсэн төвтэй ирч юм бас амар амар хүмүүс юм бичээд юм юм яах гэж юм ингэж асууж байгаа ингэж нэгэд яа хэн болоод ийм асуулт асууж байгаа юм бэ гэж ааа зүгээр дараагийн асуулт флай юу рокет бий Rocket Bay. Зүгээр л энэ хоёр зөв бифт өнийг л. Гэхдээ Flavit 2 амар cool. Rocket Bay би бас амар дуртай байсан юм. Багасаа. Манай үеийнх нь бол ер нь Rocket Bay-г л нэлээд сонссон шүү дээ. Аяг анхарж ирж байхтан тэ. Анхны цамг нь бол амар. Хүн баяра гэдэг цамг бүр бифтээрээ байдаг байлаа. Тэр цамг бол тэт үнэхээр амар шүү дээ. Тэгээд жинхэнэ тэр чин Rocket Bay байхгүй. Тэр чин рок гэсэн юм байна. Тэгээд тэрнээс хойш нэг сонсох. Тэгээд сүүлд рок би ингээл дуумаа гаргаж байгаа шүү дээ. Тэнгүүт тэрийг сонсоход бол нэг тийм одоо яг юм хүссэн юм, хүлээсэн юм ч юм уу байхгүй. Яг жоохон халаасаа олчих санагдаад байна. Нүггүй нэг л нэг тийм. За баргал тэнгүүт яг тэр нөө дис дээр яг рок би гаргаж ирсэн шүү дээ. Өөрөө яг мөн одоо хүн ингээд юм maturity гэдэг юм байна те. Юм насанд хүрэлт тэ нэг юм нам суулт мөн тэ жоохон насны намар мамар тэ нэг тиймэрхүү юм байгаа хаа. Тэгээ нэг юм цаач бас
амар тийм хариуцлагатай тийм дуу муунууд дээр ер нь нэг жоохон гоё юм хэлэхгээд идэг шүү дээ. Тэр нь бас айгүй гоё. Тэгэхээр бас нилийн одоо гэр бүлтэй болоо цаашдаа ингээд явж байгаа хүмүүс ч юм тэгж байгаа илүү гэж бодож байна. Та ер нь тэр нам суугаал юм уу? Би нам суугаад бүр ингээд гүзээ шахаж ийсэн аа шууд болоод очиж тэгж байгаа одоо юм шахаж байгаа. Шамд хүндээ дараа сандраал. Одоо шууд жим юм руу орж мордог болсон тэгээд. Тэгээд тэр Rocket B-ийн 2 дахь цомгийнхэн тэр дуунууд зарим дуунууд нь хүчрхийлэл тэгээд тэр хүүхдийн одоо нэг одоо чашаа болсон юм уу нэг ад үзэгч чинь энэ төр гэдэг дуу байдаг шүү дээ. Тэд нар бид нар бол ингээл амар мессеж өгөөд байгаа шүү дээ. Тэгэл тэрний дараах цомог нь болохоор юу вэ? Хариуцлах. Тэр нэг таалагд. Тэр яг жоохон хөнгөн болсон. Хөгжим нэг юм жаац юу чинь. Жоохон арай намуухан. Эй. Эй, shoot rocket. Эй, гэж гарч ичих бид. Би нэг нэг юм хүлээгээд байгаа шүү дээ. Эй, үгүй шүү дээ. За. Цаад нь ч нэг одоо тоглолт нь 9 сарын 14-нд цангалдаг. Амжилт төсөө. Амжилт төсөө. Манай 113-ыг үрсэн байлээ, намайг үрээгүй лээ. Тэгээд лайн ап нь цэцэгдсэн. Лайн ап нь цэцэгдээд баг дууссан баха. Айгу цөөхөн тийм байсан баха. Тришна бол бас. Тришна байсан 113 байсан. Тэгээд инхээ ирэх юм болоо. Тэр хоёр одоо бас тэр хонх хамтлаг байсан. Сайн үгүй хонхтой дуу гарсан юм шиг. Нөгөө хуучин үгийн шинжилсэн шүү дээ. Үүлэн цорхоо наар л. Тийм байсан тий. За дараагийн асуулт. Оо миний асуулт байсан шүү дээ. Шууруу рафаро. Шуу. Маргангүй. Шуутай дуу хийх тал бодол мэдлж юм хамтрах гоё юм уу байгаа юу? Шуу амар гоё хоол хийд юм лээ. Япоо явахад та шуугийн хоолоор л амьдэрсэн. Амар дуртай нарахгүй. Өглөө болгоо хийл гэж. Шуу юу? Шуу юу нэг амар тийм хөөрхөн гоё сайн тийм бро тий. Сайн хэлцаатай тийм бро. Тэгээ цаат хүнтэй чинь дуу. Бас хичээнгүү. Тий. Амтд гээд дуу гэж бодож байгаа. Зүгээр ах гүрүүл шуу бид дөрөв. Тий. Нэг тийм. Тэгээ тоонууд гээд нэг хитэн найзуудыгаа цоглуулж байгаа. Нэг дүү байгаа. 200, 168. Тэгээ 113. Тэгээ 444. Рафортод ихтэй нэг хамтрал байдаг те. Кахиныг дүүндэр байдаг те. Чин кахин цомгийнхэн дөө үстэй. Оригинал хэлээ. Оригинал. Тэнд бас кесрийн нэг үг байдаг гэсэн. Наа юу вэ? Наа бүгд номер 1 юм бол би 0 нь байх юм те. Тэр бас лэг сонсож байгаатай. За дараагийн асуулт руу оръё. Дараагийн асуулт болохоор нэг юм юу гэдэг юм сонь ч юм уу? Эсвэл нэг бол сонь ч юм шиг эсвэл амархан ч юм шиг асуулт. Энэ үед бол за тэнгүүт одоо рок амьд одоо амьд хөгж юм уу? Эсвэл хип хоп уу? Яг гэж юм асуулт. Яг гэж юм асуулт асууж ийм. Тост боо юм болно аа. Чи рэпер биш юм шиг тэгээ рок гэлчвэл боо юм болно. Хип хоп хэлчихлээ. Хип хоп хэлчихвэл би өөрийгөө хорсон болчихно гэж юу? Үгүй аль нэг юм. Хамаатны ах уурлал нь шүү дээ. Хамаатны ах уурлал нь шүү дээ. Хип хоп болчих гайхаад болчихсон шүү дээ. Тэ шүү дээ. Чи ямар новшоо сонсож юм бэ? Би яг үндэ л өмнө нь сонсож байсан. Яа уур новшоо сонсож байна. Чи ямар новшоо асууд гэдэг. Харин тэ. Аль нэг нь сонгоно шүү дээ, тэ. Эсвэл татчих болно шүү дээ. Газ татчих. Okay. Man it out. Yeah. Man it out. Huh. Man it out. Yeah. Better love, better love. Man it out. Man it out. Yeah. Rock, амьд хөгжим хип хоп манддаг. За дараагийн асуулт руу гарая. Дараагийн асуулт төг 18 уу маг год уу? Мэдгүй шүү дээ. Мэдгүй. Валентин ч хамтарч ажиллаж байгаа. Төг 18-тэй би нэг дундаа хамтарч ажиллаж байна. Маг годыг сайн мэддэг.
хөвгөө болохоор 18. Төг 18. Тэгээ чи сим сонсож байсан уу? Хамт хийсэн төг Мэггод. Мэггод ч одоо ямар хүмүүсийн дуу хийгээд байлаа. Юу нас гой гой хүмүүс тэгдэж шүү дээ. 200 ирмэр гэл. Энд төлөвийг гэтэн нас хийсэн юм шүү. Надаас бас тэнэс юм. За дараагийн асуулт бас бит микрод. Curso 976 бит зү. Хоёла бас дотлын дотны хүмүүс олон жоох нэг хэд ер нь хийсэн хэлээ. Энэ хоёр хүнтэй бол эсрэх хэлсэн шүү дээ. Судлагаа сайн хийсэн би. Судлагаа сайн жолоод энэ да. Уггүй баха. Татчих баха. Уггүй баха. Татахгүй л яг. Э? Мэдтгэв. Би тэрийг төрөгдүүлээ шүү. Исэн 176 бит. Аа. Нэг цаадах чинь хэлэх хаа гэж. Анарах бас амар хайд шүү дээ. Цаа чинь бас гойгоо юм тийм шүү. Курс зүгээр нөгөө нэг ая ихе болцсон. Аа. Тийм бүр хайц юм уу? Мэдтгэв. Их бодсон эцэс аяа. За дараагийн асуулт. Хоёр продюсер хүн. Man on the Moon уу Tokyo? Man on the Moon. Man on the Moon. Тука гэж нэг Америкт байгаа тука. Тийм, тука байна. Wonder Art Production. Мэн андуу. Тусалцсан биз тэг. Чи өсний газар луга зайл. А нэр тэгэл шүү тэ. Тэгснэ тийм бичлэгээ хийж тэгж тавьсна над руу. Эй бро, чи юу жинхэнэ ирэх үгүй шүү. Яд чатар очсон. What the fuck? Энэ зүгээр нэг fame ин төлөө тэ. Юу дуртай болгоно тэгээд сонисон юм яриа. А тийс тэний дараа бас нэг юм бичсэн байсан санагдаад байна. Мэн ер нь нэг жоохон хуантантай ингээд тэгэнгүүт шууд хилчдэг шүү дээ. Тийм байна. Ийм биш шүү, ийм байна. Гэхдээ тэгээд дуртай болгоно зүгээр ингээд олон хүмүүсийн анхааралд орох гэж үзэж байгаа. Янз бүр юм ярьдаг. Өмнө ингэж ярьжсэн одоо ийм яриад байгаа гайхаад байна. А тэгснэ тэр дээр чи од олгосон ахыг чи би од олголаа гэдгээд өгдөө шүү. Нэг гинц санал. Хүн юу ярьж байгаагаа сайн мэддэг л ах хэрэгтэй. Нааш тийм зэн зүртэй. Man on the Moon. Okay. За, ер нь бол одоо маань part 1 маань дуусч байна. Одоо хамгийн сүүлийн асуулт part 1 маань. Ер нь тэрнээс цаашаа part 2 маань ер нь хөндрөөд явдаг байгаа. За, part 1 маань хамгийн сүүлийн асуулт болохоро Indigo Lemon уу Unaa юу? Unaa. Яагаад? Энд дэр ямар нэг тайлбар байна уу? Unaa биш шүтдэг. Unaa биш. Хоёрын яг нөө аргагүй гэдэг бол аргагүй сайн дуу. Мастер бүүн тэр бол үнэхээр амар тоо. Би ч гэсэн дуртай. Гэтэ Unaa маш нөөц болцоо, маш сайн авьяастай. Гэхдээ би Indigo Lemon-ог нэг тим гэж биш гэж хэлж байгаа юм шүү. Тэр Unaa маань маш сайн залуу. За, ихний раунд дууссан. Ээ, за ингээд part 1 маань дууслаа. Хоёр таталттай өнгөрлөө. Тийм, хоёр бас гайгүй. Одоо part 2 маань бас эвгүй орж ирэх юм болов гэж бодож ин гэхдээ бис мэдгүй байна л да, тий. Яах нь вэ? Хүмүүсийн хүлээж авах чадвар өөр өөр юм лээ. Тэвдээрээс хаа явас ярьдаг шүү дээ. За энэ яах вэ? Үнддэг болов уу? Эсвэл ингэх юм болов уу? Тэх юм болов уу? Асуултаа бэлдээ. Энэ их амар хүнд очих байх та. Юм тэнэг юм асуу. Их ярилц. Амар утасны яриа гэж ойлгомжтой. Би зүгээр халтсандаа тэгдэг юм бол мэдэх гайхаад чи мэддэгдээс энэ гайгүйх уу? Эсвэл би чи одоо нэг спиртний алкоголны аршилтаа үүштэй хэвчтэй. Улааж мулаа. Спиртний гайгүй юм бэлээ. Гайгүй. Ликор болохоор арай гайхгүй. Шууд хүний сорим өрөвч ингэж тодорч эхэл. Алкоголны аршилгаа ус тэтэ хэцүү юм бэлээ. Тэр чигтээ ингээ улаа хаалгаад би ингээд хавгэнж маавна. За, part 2 руу гарцгаая. За, тэгээ арай жоох юм ярид арай л. Let's go. Суулт гэл явсараа. За, юу вэ? 19 онд гарлаа үр хэлээс. 20 онд уу? 19 оны сүүлээ дундуур уу? 18 онд гарсан. 16 онд дийлээсэн. Ахиж тэгээд ер нь хамтарч явах юм байгааг үзчихээс. Төлөвлөгөө байгаагүй. Ер нь би даа хийгээл. Одоо нэг рекордс ажиллуулж байгаа гэдэг. Psycho Music Records.
Psycho Music Records гэдэг нь болохоор намайг re-labelд орохоос өмнө миний болон манай найзуудын хамтарч ажилладаг байсан студи хэлж байгаа юм. Тэгээд ер нь бол тийм олон артист байхгүй. Тэнд дотроо 113 бит хоёр байгаа. Тэгээд манай rap цогтуудаа хийдэг найзууд маань байгаа. Тэгээд бас бус найзууд нөхдүүд клип хийдэг тийм хөө нөхдүүд аамаа болоод явцсан хүмүүс байгаа. Яванда тэгээд артист юм байна. Тийм, Psycho Music Records-д бас маш сонирхолтой нэг хүн орсон байгаа. Одоо тэгээд утахгүй бүх зүйл маш тодорхой болно. За окей, тэгвэл part 2-ийнхаа миний асуултыг асууад эхлэх үүтэй. Psycho Music Records лог эзэг үү? Гэцэг. Хэлбэр үү? Хоёр ч юм бас 2-3 амтрал авах шүү, тэ. Андрет дөрмгөө. Гэл өөр хүн орж ирэх үсгэл зүгээр шууд за энэ гээд захтай л хийгэл санаа. Гү тэгэл мань нөөрөө тэг шít. Татгар учраа. Эй бро ойлоо шай. Заад бит хоёр чинь сайн. Чи хаслах бит хоёр ч гэсэн сайн. Гэтэ гизэг гизэлмэр. За тэгвэл дараагийн асуулт. Луя юу гамбит уу? Гамбит. Луя. Гамбит дэ ч юм самтрал байдаг. Үсэн. Одоо тэр дөөп шиг тагж тийм дуу гарах уу? Эсрээс. Дөөп шиг тийм дуу гарна шүү дээ. Би хийцэн байгаа. Миний андуур гэдэг нэг дуу. Тэр шийтийг сонсоод үзвэл бас гоё сонсогдох. Би яг одоо гарах цомгоо яг тэгж л тайлбарлаж хэлмээр энэ. Яг л 2017 оны нисдэг чоныг илүү сайжруулсан тийм хэлбэр ирж байгаа. Тийм хэлбэр ирж байгаа. Маш сайн дуунууд хийцэн байгаа. Дөв болохоор үнэхээр л талигч хийсэн. Тэр битийн талигч өөрөө илүү 5 минутанд гэсэн шүү дээ. Тийм. Дөв яг над руу эй бро хоёлаа маргааш цугдуу ийгээд би бичээд гэсэн чинь цаа чи над руу ямар хуу аяа байвал жоохон trap шамаар нэгсэн чинь за байж байгаа гэснээр над руу гээд да ирсэн чинь дөв ирсэн. Би тэгээд өрөөнд үгээ бичиж ирээл цаац чин шууд маргааш өглөө цагтаа товлоод цаа чин барыг ирж явахдаа үгээ бичсэн байна уу би тэр зүгээр тэр дуу бол маш хурдан байсан байна уу тийм маш хурдан бүтсэн дөө. Би энтгээ ингчидхүү энэ болохгүй байна энийг ингээ гэсэн юусоо ингэж барлсан юм байна. Кисайн Равар айсан тэр чигрээсээ орсон, бид хоёр орсон, цаад чинь бадгаа орсон, тахилтан дээр нь цаад чинь шууд дуулаад эхэлсэн, би хойноос нь дөөп гэж орж ирсэн, цаад чинь миний чимгийг хийсэн, би тэнчэнээс нь би чамаа нэч гамнаой гэдээ ингээл дуусцсан. Зүгээр л яг цаанаас болдог юмнууд тэгэл болчихдаг. Дөөп бас амар мастерпис л дээ. Тэ, клипийн мөнх толгой хийжсэн. За тэгвэл дараагийн асуултанд орё та. Татар уу снэп үү? Татар. Амар хурдан хэрүүлээд нь би. Зүгээр. Зүгээр үү те. Тэгээ нэг зон нэг нүвсакийн нэг мэдээг үзэж хахт. Татарынх нэг чирэг шүүмжилсэн мэтдик тоглолтын дараах нь лөө. Тоглолтын өмнө ч лөө. Нэг юм болцсон байсан шүү дээ. Нэг хүүхдээ нэг яаж бойноо юм дээр л аюул ажиллагаан дээр дуулах тоолох гэсэн юм те дуурсан уу гэсэн. Татар юм юу? Тэгэхээр зэн сая татар гэхээр нь л гай. Яг хүмүүсийн тэгэл хүмүүс амар янз бүрээр харлуулдаг л та. Аа. Тэг мэдэхгүй шүү дээ яг тийм болсон ч юм болов уу. Тэгээ яг тухайн тэрийг мэдээг санаагаараа л тэгээ бичсэн. Тэгэхгүй би бас тэрийг нь уншиж ирсэн юм байна. Гэтэ татарт би дуртай байсан. Яг нэг хайр дуулдаг биш. Яг underground татар. Энэ хүм хүч үзлээ. Гүйжалаагүй тий. Тэгээд өөрс чинь оо том банда а оо зүйлээд тэгээ тэр булсараа тайсан дуу муу те амир дуунууд байгаа тэр анхны тэгээ second album гэдэг үү AK69-тай хийсэн тэр нэг EP цомгийн дуу муу бас шанх шít таар гэж хэлмээр байна snap ч гэсэн гоё амтлаг л та удаан уршин тогтноог л өстө оцвол те за тэгвэл дараагийн асуулт I stop бол үмийн аа юу I stop энтэ марахгүй тээ. Тэгэхээр хүн бүхэн л өөр. Өөр шүү дээ. Хүн үний хөгжмийн
сонирхолтой. Эсвэл хүндлэл эсвэл яг хөгжим талаас нь хийж байгаа бүтээж байгаа талаас нь. Аа. Сонгодгоо гэдэг бас. Баажи баажи ахтай яртай шүү. I stop байла. За тэгвэл дараагийн асуулт. DJ заяа юу? DJ өвж юу? Монголын анхны DJ нэр. Өвж яах бол Монголын хамгийн анхны DJ гэсэн тодорхойлтой явдаг байгаа. Хоёр ах хоёр ахыгаа бол хооронд нь харьцуулах гох уу. Том хүндэл шүү дээ ахнаст. Хоёр ахтай юу ярих вэ? Одоо хүртэл ингээд энэ тэнд пистол дээр цуг гарч марахаар. Хоёр ахын скил бас л байж л хэдэж шүү. Жи, жи, DJ заяа гэдэг нь хоёр. Би хамгийн анх санд юм аа. Одоо энэ лакс. Лакст би 2011 онд байна уу, 10 онд байна уу? Аа. 9 онд илүү 10 онд л дүү. Тэр чинь би чи одоо хэддээ гэсэн 15 ам настай хөөд. Баранд очиж яаж байгаа. Лакс руу ороод тэгээд орж яхад заяа ахын нөгөө нэг премиум платинум энтер л болсон шүү дээ. Яг тэрэн дээр нэг юм дээр нь яваад орчих. Би анх гайхажсан. Ямар амар хипхоп хүмүүс вэ гэдэг. Ананер мананер чи бандана энтер шаац. Амар тийм. Амар хувцлалт хувцлалсан шаац тохоо. Тэгээд би орол. Үх. Тэгээ анх хамгийн анх заяа ахыг харж ирсэн санаж байна. Өвж яхтай. Өвж яхтай чинь би 2018 онд тэр өггүй морцсон чимэн дээр. Хоёр. Тэрнээс тийм тэрэн дээр тэг өргөлчлээд миний сайко цомог кастлж болж исэн. Цаа чин кастлд ажиллаж байсан харуулж. За. За. За, өвж нэрийн хамт. За, өвж нэр манддгаа. Нэр манддгаа. Уушлаараа уушлаараа уушлаа хараа юу лээ уушлаараа уушлаа уушлаараа бэб уушлаа уушлаараа бэб. За дараагийн асуулт. Маргааш тоглолт хийх гэж байгаа гэсэн юу? Өмнө жил тоглолт хийсэн оппозитын энэ лөө. Яг тийм prime time энэ л цэцээ хоёрыг л би яг хамгийн зөвөн хоёр л гэж Мм. Ер нь бол анзаа шүү дээ. Амар амар. Яг prime time. Яг дийслэлцдэг шүү дээ. Надуулчих хоорондоо. Тэрнээс өмнө найзууд амар хамтрагч нар байсан шүү дээ. Тэгээд гээд дуу муутай бас. Аа. Позитороо цэцэтэй хамтард. Тэгээд баяны дэвсгэр хайр мэр гэлгэн. Боёо хийтүүд. Тэгээд гинт мэдхгүй цэцгээс батхна тэгээд нөгөөх нь болохоор юу юу ч нэг дийс гараад эхэлсэн шүү дээ. Аа. Жохоо хийгээд өгчихсөн. За жохон хийя. Жохоо хийгээд өгчихсөн. Бас л нөгөө нэг DJ заяа юу, DJ өвж юу гэдэг шиг л асуулт байлаа. Тэгэд саяны асуултыг чинь би бас жохон өмнө жилийн инэрлүү гэдэг ихлээр би өмнө жил оппозитыг бас үзег байхгүй ямар хаос яа. Өмнө жил илүү юу лээ? Тэрний өмнө жил илүү. Өмнө жил тоглолттой байсан шээ. Дүүр бүр дүүр гэдээ халиад үзег чимбэр. Яг юу нэр тэр хоёр хүнийг харьцуулахад яг юм prime үеийн ингээд харьцуулах юм бол яг харьцуулж хоёлын энэ л гэж хэлмээр. Яг тэр амар шат гэсэн үе. Ада тэр нэг цэцээх юм нэг hate on me гэдэг дуу муу. Яг тиймэрхүү дуунууд нь амар тий. Чөтгөр мөтгөр амар шат тий. Гэтэ 400 долларын цаг сайн нэг зүйлгт орсон. Тэгэл тэр тухай 400 доллар бол салираа тэгэл гэж. За чивс. За рэпрууд Монголын рэпрууд амир амир шүү. Нэг үе тэнгих юм аа. За дараагийн асуулт руу гарая. За дараагийн асуулт Young Sabo 200 руу. Young Sub 200 та хит Young яг Young удас хамгийн хоёр амир скилтэй хоёр шүү дээ. Үгүй тэнгэж штэ бид итэж. Ямар анаа юу ямар амир ямар сонь нэвтрүүлэг вэ?
Сав гэдэгтэй юм хэрэгцгий л тээ. Оо амир амир 200 ч амир. 200 сая трипл хэсэр яаж юм бэ бүр. Тайзыг орох нурах гэж тийм шүү дээ. Бүр та хэчиг манай ажиллаа шүү дээ. Цаад л. Чи юу гэж бодчих. Биесэн боллоо. Биесэн болоо. Биесэн бол. Тэгэхээр хоёлаа яг анзаа. Тэг биесэн бол тэгтээ татнаа. Чуудлаа татмаар байгаа юм шүү. Би зүгээр үгүй би угаас байсан бол татнаа. Надаас хэрвээ ингэж асуувал би бол татна. Хоёлаа аим шүү дээ. Чи чи бол хариулах уу? Би хариулна. Баярааг бол хариулцдаг юм уу? Би сав шүү дээ. Би бол савыг өндөрөө өнлөд айгүй. Аа. Тэр үрээлтэндээ ч хүрч байгаа сав. Аха. Дарийн бадлын дараа би одоос өндөр хүлээлт өргөдөг чи тий. Тэр миний хувьд ч юм. Хоёлаа л надтай сайн харилцаатай хүмүүс л тий. Агаш ус дуул нь шүү дээ. Ер нь зүгээр л сайн харилцаатай хүмүүс хүндлэл байдаг. Аюу гоё харилцаатай хоёлаа надтай. За ууяа. Хүндлэл байгаа газар нөхөрлөл. Аль нэгний сонгуул бас арай муухай яха. Нэг нь аль нэг нь гомдох байлгүй дээ. Эсвэл зөвөрлөх ч үгүй байх, эсвэл хүн дээр авахгүй. Яг зүгээр тэгж нөгөө гомдоох гомдолт хэлэхгүй мэлэхгүй гэж байгаа юм биш л дээ. Зүгээр л хоёлаа л юм байна ялтчих. За cheers 200 young sap. Share of 200 young sap. Young blast. За өнөөдөр би ой гэж утсан юм аа. За. Дараагийн асуулт руу гарья. За дараагийн асуулт маань болохоо Young Moji юу бэ Тамир уу? Тамир. Тэр ямар нэгэн тайлбар байна уу? Байхгүй. Би зүгээр яг рэпперийн хэлэл. Аа яас тэгэл янз бүр юм гэлэр бол бас ярьхлах л та. Аа. Яг Тамирыг гэж бодож байна. Карантин үед үнэхээр хүчтэй гарч. А Тамир гэхдээ бол яг карантин үе шүү. Амар гарч ирсэн. Одоо ч стил. Тэгэл. Одоо ч хоёр дахь цагунаас их гал бас нэг гарсан шүү дээ. Гарсан юм уу? Гарсан. Тэгээ дахиад Wagyu boys лөө. Тэгээд хинтээ хойд автаа хамт EP байсан баг. EP цомог байсан баг. Тим цомог гаргасан. Тийм үү? Юу нэг гарсан юм аа л дээ. Нөгөө My Artist дээр л даа. My Artist дээр л тэгээд. Тэгээ YouTube дээр нэг ганц хоёр дуу муу гаргаал. Биш энэ клип зүлээл. Тэгээл яваа. Энэ хоёр залуу хоёулаа Шавьяслы хоёр залуучууд яг үе тэнгийн мөөжтэй би бүр ер нь бол багын найзууд гэж хэлэхэд хэлцдэггүй. Тэр чинь бүр тэгэл одоо хэдэн оноос ч юм дэ би ингэ тань штэ. Хоёр чи амар дууд учт дуртай гэ таа гэ. Тэр бол юм. Тэр бол нээс өмнө ч бид хоёр би нэг юм мэднэ. Сайленсер амт багт би нэг юм дүүсэн найзууд байсан. Э ер нь бол яг рэперийн хувьд амрыг л гэж Тэгээ мөвжи чи бас амар рэп шүү дээ. Аа. За дараагийн асуулт. Хоёр эмхтэй рэпер байгаа. Baby Nayu, Blue юу? Рэпперийн асууж байгаа юм уу? Яг хин сайн рэпер вэ гэж үү? Зүгээр зүгээр Baby Nayu, Blue юу? Яа та яаж ч хүлээж авч болно шүү дээ. Рэпперийг нь харах юм уу? Юугаар нь харах юм те? Blue. Blue юу? Блүү аймартай. Блүү аймар шүү. Шаравц блүү. Тэр юм блүү бол. Жохон гоцтой тийм үстэй. Ее. Блүү блүү. Намаа бүү байсна гэж шүү. Блүү блүү. Бэби на ойлгоно намайг. Цаас нэг бас нэг биф болоод өнгөрлөө. Лок ганга хоёрын. За. Энд дэр ямар байр суртай вэ? Би яг локи колланд орчихтон би яг хонь суужсэн. Би бэйжсэн студ дэр. Яах юм бэ гэж хэлсэ. Яах гээд байгаа юм бэ? Юу ч тээ. Тэг, ер нь бол зөв мэн тэгж хэлсэн. Тэр хоо хүмүүсийн л асуудал ч гэдэг хордоо хэрхэн тийм байгаа. Тэгэд энэ хоёрын аль нь вэ гэж юу? Биш биш. Биш үр локийн тэр юу л асуусан. Аа тий. Тэгвэл асуулт руу гаар барах. Тэгвэл локо мара юм. Бол мутант мара. Хоёр ч бас Young Kings гэдээ байгаа шүү дээ. Young Kings. Чи бэж та. Чи бэж та.
байгаа шүү дээ. Яа, эн чи бас тэт зөөлх юм уртлоо бас шалтгаад юм байна. Өөр ямар тоон ээ. Хилүүлэх гэдэг. Тэгээ аль нэгний зав сонгох юм уу? Тэгвэл уу шүү дээ. Жох гэж. Марат тэр дууны клипийн солонгост байдаг гэлээ. Тий. Бодомд байдаг тий. Солонгосын гуданд. Но урлаг Монгол төгсөн тоглолт юу яруу? Тий. Тим ч яхаач гэж бодсон юм аа. Би ч юм яа ингэж асуунаа гэж мэдсэн юм. За. Гүрлүү байл биш юм уу? А? За чийл. А тий сугцсан юм. Ил. За дараагийн асуулт руу орох юм. Ванда юу боо юу? Ванда. Хамтарч байгаа шүү дээ. Яа хамтарч байгаа даач. Бас энэ хоёр үнд чинь төрөлөдөд дис гаргаж ирсэн юм байна. Хантин ши. Хантин сизн гэдэг. Үстэс настай те сансгч тинейжер продюсер менежер гэж сансгч тинейжер гэл те ямар хайр мэд нац нав рэмс утсан юм те сүүлийн цамгийн чи тэр нэг нэг доо самбэлтсэн чи юу вэ гэрлэж хэмжээ юм тэрийг нэр асууя гэж дутсан яаж явж байгаа тэрийг хийх санаа орж ирв эсвэл нэг ботцсон юм цомогт бас нэг тим дуу дутгагдаад тэгээд энэ чи анрах нэг ийм юмнууд байна гэж цаад чинь бүх юмудаа ингэ цохчаа. Тэгээд би сонсоо явж байгаа. Ой наадах чи сонсоо да гэд. Тэгээд би нэг наран зоохтой яриад аавих нь дуулсан дуу штэ. Бадруу. Тэгээд би зөвшөөрөл авах хэрэгтэй байх гэж суугаад тэгээд юу хийх вэ гэхэд гоё ийгэрээ гэд би хийгээд ер нь бол баг хамгийн ихэн сонсолсон. Ее. Тэ. Би мэддэг юм шүү дээ. Би чиний тэр дунд чин дуртай. А над руу шууд тэгж орж ирж байгаа юм. За чи ямар гоё гоё сэтгэл хөдлөлсөн байсан. Дөнгөж би яг тэрийг сонсоод шууд гараад гизэг их сонсолоо. Ийм цомог ийм дуу гарчихий гэсэн чи наа чи энэ хагш шааж Эх тэгчихэж үлээ. Сая юу гэж асуулаа? Ванда юу боо юу лөө? Тэгээ өөр зүйш тарилч. Аа өөр юм асуугаагүй байна тий. За хаа дараагийн асуулт руу гараар. Ям яриа л хэвчих байхгүй. Зөв нэвтрүүлэлт орчлоо доо. За дараагийн асуулт Гинжино Каё. Ка гэж хэлнэ. Альбер. Тайлбарлах юм байхгүй. Калка. Ка гэж хэлнэ. Болцолтой байлиг яа. Mixtape үүтер арга билег цомог. Тэгэл сүйд гардаг. Crimes and Poetry гэдэг. Нэг сонсоод л ойлгодог шүү дээ би. Заавал нэг хоёр сонсдог шүү дээ. Миний хайртай төрлийн хүн. Хайртай ах. Нэг Playtime-аас тараад Тэр чинь нөгөө оройдоо буцаад ирсэн байхгүй. Тэгэл нэг жаалжуулд ингээл юм яриад хэлээл өгөхөд бол шал өөр ингээл юм бодож лээ. Хаяа дундах гэсэн чинь юм бодоод байгаа юм чи. Тэгээс чи бодоод байна. Яг нэг тим ах болох гэсэн гэж хүсдэг шүү дээ. Яг тийм гол мэтэл тээ. Амар ингээд шууд ингээл лекс тавьж байгаа юм шиг амар ингээд ярихгүй зөө. Тэг ингээд ингээд ярьж байгаа ингээд сонсонгууд ингээд зүгээр л ингээд яран дундаа ингээд ярьж байгаа нь ингээд үг авчулж ингээд яг хэлээд байгаа юм. Тэрийг нэг Хэрэгтэй хөвтгч явахтай ингээд хүн яг хөвтгч явахтай ингээд амар 50 байдж тийм гэхдээ ингээд бодоод тий каах тийм нэм учраас тий шүү бодож мод яг тэр оройн нэг үү нойр хурж явах тий хараа л бодож байгаа юм чи за энэ яг хаа дараагийн каах шүү Монголд нь фристайл хийдэг цөөхөн рэпрүүд байдаг тий за Нимба байна чи байна
Эбрант байна. Өөр нэг дурдвал. Би бол десантхыг оруулнаас. Тэгэл бүгдэрэг чи яхаас амар фристайл хийдэг шүү дээ. Фристайл хийдэг рэпрүүд ер нь бол рэпрүүд фристайл хийж чадвартай хэрэг. Фристайл гэх тэрийг үзэнгүүт хүмүүс ингэ явдаг өх. Дарарарараа гэл. Тэнгүүтийг дараа нэг дуун цэцэгтэнгүүд яг тэр нь л байж идэг. Гэнэ амар. Жохон тийм тий. Урам хугардаг юм. Тэгээд одоо тухайд нэг 18 онд энэ Monster Live дээр клипдэг байсан шүү тэр мөрөн дээр ус. Тэндээс анх Дандиорыг сонсчиж илээ. Аа, цаа чин тэндэр алдсан шүү дээ. Би бол юугаар нь мэднэ? Линк огоор. Тэр дугаараа юунд орсон байдаг? Voice орсон байдаг. Э. Гэнгсэн I'm so fucking high гэдэг чинь. Гэцрийн бас тэр нэг машин дотор суудаг лөө. Ямар ч цуцсан гашийн мууц ярвасан юу лээ. За, it's best та homeboy. Тэгвэл дараагийн асуулт сонсдог байж. Nimba юу сигаруу? Nimba ч бас freestyle гэсэн. Танк шүү дээ. Нимбай уу сигару? Тий. Сигур. Тэ хамтлагтай байсан тийм. Сигур. Хэлбэр оо. Нимбах намайг ойлгоно уу гэдэг. Тэ цааш юу фристайл талтай бол. Угүй ер нь фристайлч гэлтгүү би зүгээр л яг бодлоо л тоо. Сигур хэрвээ яг тасралтгүй дуугаа игээд байсан бол ямар потенциалтай байх байсан бол. За тэгвэл дараагийн асуулт. 168 уу Бекатрина юу? 168 уу Бекатрина юу? Бекатрина. Тайлбар уу? Баггүй. Эсвэл яагаад уу? Яагаад? Яагаад? Яагаад юм шиг байна? Яагаад? Яагаад ч юм бэ? Ой ягаад ч юм бэ Бекатрина гэж хэлцлээ. Аа. Дараагийн асуулт руу хаарав. За, лимит 113. 113. Бисма юу? Гүнсоро. Бисма. Хэдрээн он дэр. Ах нь юм бог үз. Яг ингэж хэлэлнэ гэж яг мэдсэн. Харин тийм яг энийг бол оруулсан шалтгаан нь шал өөр шүү. Оруулсан шалтгаан нь л өөр. Яг уу. Цаатах нь Visit Trap House-ийн продюсер нь Гүнсор. Тийм шүү дээ. Тэгээд одоос Гүнсор ямар потенциалтай, ямар рэпер байгаа юулээ. Би Бисмал гэж хэлмээр. Зүгээр яг заавал Гүнсор гэж хэлэх гэсэн юм шүү дээ. Зүгээр ийм утгаар оруулсан шүү л гэж яах вэ? Яах вэ? Гүнсор. Өчн цагийг одоо үеийнхээ нэг ингэж хоорд нэг. Гүнсор миний найз ихгүй юу? Бисма бол өвж шүү дээ. Цааш нэр Монголд ирчихсэн шүү дээ. Караспон. Караспон TV. Монгол рэпийн Караспон. Ирээ ан юу лээ? Караспон чи Араспон. Монгол рэпийн Караспон гэдэг. За тэгвэл дараагийн асуулт. Тандер уу Мобранто? Тандер. Дараагийн асуулт өвж бро юу систем үү? Систем ингэ шаад. За жохон л ич. Бат чи таацнаа. Наад хоёр хүн чин маш сонин. Хоёлаа яг юм юу гэмдээ. Арга бэлэг шиг. За. Чис. За. Оч юм аа. Бараг нэг бүтэн нэг тийна дуусчих шít. Сүрхий. Тгайгүй юу дотор. А эхлээд нэг болом асуулт гэдэс яг part 2-оос ивгүй баас. Тийм байна а, тийм юм бэ нөө. Оксана бэ. Эвгүй бэ, дараа дараагийн өргөдөх хүмүүстэй хэлэхэд аа. Уухгүй гараа явчиндаа гэж боддгэл юм бэ. За тэгвэл сүүлийнээсээ хоёр дахь асуулт. Дондиро пакреп уу? Ямар шат гэсэн чи. Тэр ингээд энд дээр амар дуртай байдгүй. Амар дуртай байгаа шээ.
Чи доод олон асуугаад ирэхэд дуртай болохгүй. Амар дуртай баялалтаа асуугаа ш. Том жорог пакрэ бүгш. Пакрэ. Пакрэ. Эс бүрэн үх стачаа байдгаан. Пакрэ, пакрэ. Ой, дахиад хоёр асуулт үүсгэсэн. Яаста. Тэний дэвтрүүлэгсэн. Яа. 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 За, дараагийн асуулт. Клик клик бүм үү банкуу шүү. Клик клик бүм. За одоо за хамгийн сүүлийн асуулт одоо. Чи асуучихоо ёо. Би чи юу дсэн тоо. Яа. Би өөртөө өчтөхгүй. Яа, стани. Тойрс. Яа, шилдэт шиц. Гурав сагтсан юм тэнийг агиж байгаа хөл энийг. Яа. Амар дуртай те нэвтрвэл. Яа. Зас. Асууч үхэр дуусна. Я хамгийн сүлдэн тэгж асуусан шээч л. Одоо тэгтээ funny part байгаа шүү дээ. Яа. Funny байгаа сэс. Ашлагын чадахгүй нөгөө шүү дээ. Яа. Баттай байл та. Ёо. Чи тийм амархан зүйл бас биш юм биш үү? За чиш. За. Сайн сайхны төлөө. Харин төлөө шүү дээ. За ингээд манай Part 2 маань энэ үрээ дуусчихна. За тэгээд одоо жижигэн болон фаны тэ сонирхолтой. Тийм миний бол юм уу да. За тэгээд эхний асуулт руу шууд оръё. Бүх шивээсээ арилгуулах уу? Эсвэл рэпер нэрээ солих уу? Рэпер нэрээ солих уу? Рэпер нэрээ солих. Аа. Энэ солих гэж боддог. Солих. Солисон ч ахвтай. Аа. За тоглолтынхаа араас нэрээ солих гэж. За дараагийн асуулт. Lil Puma-тэй дуу хийх үү? Rap Hip Hop дуу хийхэ байх уу? Rap Hip Hop дуу хийхэ байх. Тэр бас рэпер гэж үздэг. Хин бэ? Та чи нөө Lil Puma юу? Ата хийсэн дуу агаан байгаа гэдэг. Данжарт нэг хийсэн байдаг. А тийм. Ахуутай хийсэн байдаг ш. Нэг дуу хийсэн байдаг ш. Хипхопгийн бүлгчилээ хийсэн. За, дараагийн асуулт. Зохиолын дуу юу, pop дуу юу? Зохиолын дуу. Зохиолын pop дуу биш үү? Pop, pop, pop. За, хамгийн сүүлийн асуулт. Flowist хамтлагаа иргэн байгуулах уу? Шинээр хамтлаг байгуулах уу? Шинээр хамтлаг байгуулъя. Ие. За, ног үрж оролцуулсанд баярлалаа. Ие, за, ингээд ер нь дууссан биз дээ. Тэгээ, энэ үрээд одоо ингээд маасуултууд ч дууслаа. Уух юм маань ч дууслаа. Уух юм маань ч дууслаа. Манай нэвтрүүлгийн дараа талаар сэтгэлдээ ямар вэ? Сэтгэлээ суулцаж байгаа. Гоё нэвтрүүлэг байна. Ер нь бол яг юм юг мэр чинь нэг хирээ тойроод ингээд нэг юм найс нартаа суугаад ингээд нэг юм илэн даалангу байдаг штэ. Аа. Камер байхгүй л болохоос. Чи ингэдэггүй чи юм уу гээл те. Аа. Яг л тийм амар гоё чөлөөтэй нэвтрүүлэг байлаа тэгээд. Жохон гостод гарахаар гарч ах шиг байна. Аа. Самаа нэвтрүүлгийн маань урилга ус үл авч ирэлцэн баярлаа. Баярлаа. Урилсангийн ажилд. Тийм бас амжилт хүсье тий. Баярлаа. За тэгээд маа аа бас хамтарч байгуулах штеп маань гарын бэлэг ус байгаа маа. Тийм. За тийм маа хамтарч байгуулах улаачлаа шүү. Моти. За тийм мотигийн зүгээс гарын бэлгээ гардуулж байна. Баярлаа. За мөн маа хамтарч байгуулагч Тимбарк одоо
Тий, хоёр дахин сахар баг. Мөн газ гүйсэн газ тосон бас. Баярлаа. Гарын бэлгийн бас гард болж байна. Тий. Тэгэдэсэн. Мөн аа ма хамтарч байгуулагч Тина Ликорын зүгээс бас гарын бэлгийн бас гард болж байна. За та улаацсан юм. Үзэлзгэн тэгээнэ. Яа, амар улаач шүү хөөстэй. Архины аршилтай ч гэсэн бас уулах гар асуултууд байна. Надад сохтруулахундаа эргэлсэн үедээ. Жолооны ард тийхээ суугараа гээд UPKB хэм бичгийг бас бэлгэлж байна. За ингээд UPKB-аар өөчлөлтөл ямар нэгэн асуудал мөрөглөцсөн асуудал гарах юм бол UPKB жолоочин төр өөрөө 100% хариуцлага үлдээдэг байгаа. Даатгалтай. Даатгалтай, найдвартай. Төргөн шуурхаа. Аа тий. За илэл илэл эхэллээ. Тэгээд намайг Йотн тий Йотн нэвтрүүлэх гэж. Йотн. Йотн хаус нэвтрүүлэхдээ өрж оролцуулсанд баярлалаа. Wolfism in the Йотн House let's go. За тэгээд энэ үрээд маань нэвтрүүлэх маань өндөрлж чинь тэгээд дараагийн дугаар үргэлжлээ. Баяртай байгаа. Let's get it.